150 гишүүнтэй болгох асуудал яриад байна шүү дээ. 150 гишүүнтэй болгох бол хоёр хүчин зүйл нөлөөлөд байна. Нэгдүгээрт олон жил одоо сонгогдоод одоо дараагийн сонгуульд ер нь ямар ч сонгогдох боломж хомс болсон. Ийм улсууд нэг талаасаа маш зүтгэж байна илүү тийм үү? А нөгөө талаасаа улс төрийн нам нэртэй нэг хоёр хүний одоо жишээ нь одоо янз бүрийн намууд байдаг үстэй. Нэг хоёр хүний нэртэй намууд ээдээ бидэнд нэг хоёр суудлаа олдох юм байна. За энэ л үчнийг зүтгээд явбал нэг өвдөл цөвдөлчүүл болоод хүртчих юм байна гэж бодоод нэг хоёр суудлаа олдохыг магад гэж гордоод ингээд тэр 24 намад одоо нэг дээр гар үсэг зурсан байна шүү дээ. Ерөөсөө л ийм л асуудал. За тэгээд одоо сая энэ их хурлын гишүүнд ярьж байна л да. Бид их одоо ачааллаар дэлхийн дунджаас 2 дахин их гэж хэлсэн шүү. Үгүй юм аа. Би одоо энэ дээр бол бас судлаач, бас тэр судлаач хууль шүүний хувьд бол тодорхой тоо баримт хэлье л да. Жишээлбэл за манай одоо хаяаны одоо Оросын холбооны улс Госдум төрийн одоо их барих дээд хууль тогтоох байгууллага 450 гишүүнтэй 148 сая хүнтэй ийм улс. За энэний төлөөлөл нь 298 мянга нэг хүн нэг гишүүн. За тий. За бүр цаашлаад Европ руу ороод ирье. Европ руу ороод ирэхлээр зэрэг за Германы Бундестаг 736 гишүүнтэй. За эднийх 84 сая хүн амтай нэг гишүүний төлөөлөл нь 198 мянга. Тэгэхээр бас айгүй өндөр тоо байгаа биз дээ, тийм ээ. Тэгвэл манай улс 3 сая 330 мянган хүнтэй. За ингээд одоо энэ 330 мянган хүний 76 гишүүн хичнээн хүн төлөөлдөг юм болохоор дөнгөж 43 мянган хүн. Ердөө ийм. Олуулаа хэлэлцүүл олон хүний санаа оноо зүү ингээд олон болгоул болох л ах та. Тэгвэл олон тэнэг гараад ирвэл яах юм бэ? Олон авилгач, олон мөнгө шүтцэн зүгээр одоо энэ ийм системийн тогтолцооны ийм гажуудлаар явж байгаад баяжсан хүмүүс зөндөө их байдаг. Зүгээр мөнгийг бүхнээс илүү шүтцэн. Тийм хүмүүс улсын хурлд илүү их гарч штэ. Намдаа хандаг өргөөд тэгээд улсаасаа нам өнөөдөр юу тавьж байна? Эхлээд намын эрх ашигыг тавьж байна. Нам дотроо фракцийнхаа эрх ашигыг ярьж байна. Тэгээд улсын эрх ашиг бүр уланд гიშгэлттэй явж штэ. Энэ 76 гэдэг тооноос одоо сүүлдээ бид нар айдаг болсон. Харин 76 цөөрүүлэх хэрэгтэй. Цөөрүүлэх хэрэгтэй. Яагаад ч тэгж хэлж байгааг бол 76 гишүүн Монголын энэ бүх баялагийг Монголын ард түмний баялагыг хувааж идээд аюу ядууурч гэж ард түмний ядууурч гэж чадж байгаа 150 борчхол өшөө бүр дамжуулаад зай. Тийм учраас одоо тэрийг бол хэрэгжүүлж болохгүй. Харин зөвлөх хэрэгтэй.